Яг өнөөдрийн байдлаар бол Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 76.9% нь сүлжилтэнд өртөөд байгаа. Сүлжилтэнд хамгийн их өртөж байгаа 5 аймаг байна. За нэг одоо хүн хэлбэрээр сүлжилтэнд өртсөн 30% гэж бид тооцож байгаа 120 сая метр квадрат талбайг бид нар энэ сүлжилтийн эсрэг одоо сүлжилтийг бууруулах бодлого явуулах нэг шаардлагатай байгаа маа. Сүүлийн жилүүдэд ерөөсөө 400 сая төгрөг сүлжилтэд тэмцэх үнсний хөтөлбөрүүдээр баталж өгч байгаа. За яагаад ийм бага хэмжээний мөнгөөр тэмцээд байгаа юм бэ гэхээр бид нар 2008 оноос хойш ойжуултынхаа нормыг шинчилж ирээгүй юм байна. 13 жил 2008 оны ханшаар ойжуултынхаа нормыг энэ нормоор одоо төсөө баталж ирсэн. Тийм учраас бид нар энэ ажлын хэсэг байгуулж энэ норм нормативыг шинчилье. Одоо бид нар энэ бүхэл бүтэн улс дээр нь 76.9% сүлжилтэнд нэрвэгдчихэд ахад 400 сая төгрөг тавиад суугаад байж болохгүй маа. Ийм учраас сангийн яамд бид нар үндслэлтэй бодиттой тооцоо судалгаа гаргаж өгөх ёстой. Бидний тавьж байгаа энэ төсөв өөрөөр хэлбэл одоо сүлжилттэй тэмцэх үндэсний хөтөлбөрийн хүрээндч тэр манай судлаачдын гаргаж ирж байгаа тоо баримттай дүүцүүлээд үзэхээр үнэндээ нэг шаардлагатай төсвийнхөө 5% ч хүрэхгүй байгаа маа. За байгаль орчин аялал жуулчлалын яам бол өөрөө чиг үүргийн яам төсөв маш багтаа байдаг. За 168 тэрбумын одоо төсөвтэй энэ жилийн тухайд гэхэд за 18 тэрбум нь хөрөнгө оруулалт 150 тэрбум нь бол урсгал зардал байдаг. За агаар орчны бохирдлыг бууруулах тэр 81.9 тэрбумын 60-70% нь шөнийн тариф болон таван толгой түлш замун одоо эко жорлон гэд маш олон ийм том том тоогоор зөвхөн ирэх шилжих хэмжээнд ингээд төсөө зарцуулаад дуусчдаг. Яг үнэндээ энэ агаар орчны бохирдлыг бууруулах сүлжилтэнд бодиттой төсөв тавих тал дээр бол өнгөрсөн хугацаанд бас алдаатай төсвүүд бас байсан.